Баярлалаа. Энэ уулуурхаа хүнд үйлдвэрийн сайт. Уулуурхаа хүнд үйлдвэр гэдэг нь уялдаа л бото. Хүнд үйлдвэр байгуулж ирж бид үүн нэмэгдсэн өрцөх шингэсэн бүтээгдэхүүн гаргаж л баяжих гээд байгаа улс шүү дээ. Тэгээ энэ хоёрын уялдаа холбоо нэг асуумаар байл да. Одоо энэ бидэнд ийм их олон лиценз өгөх хэрэггүй байгаамаа. Одоо энийг нэг цэгцлэеч. Би одоо энийг олон жил ярьж байгаа. Цөөхөн хідэн үр дүнтэй үйлдвэрлэлээр Монгол улс босчих гээд байгаа юм л та. 2009 онд 1358 лиценз байгаа. Өгсөн байгаа. 2010 онд 628 лиценз, 2011 онд 79 лиценз, 2012 онд 95 лиценз, 2013 онд 72 лиценз, 2014 онд 113 лиценз. Тэгээ 2015 онд буцаад өсөөд 827 лиценз. 2016 онд 750 лиценз. 2017 оны эхний 9 сарын байдлаар 91 лиценз өгсөн байна. Одоо энэ лиценз ингэдэг өгөөд л явах юм уу? Лиценз 8 гэж бүр цэцгэлсэн зарим хүн бол одоо хичнээн ч лицензтэй байгаа. Би одоо төрд ажиллаад мөн ч олон жил боллоо. Янз бүрийн ажил хийж боллоо. Надад нэг ч лиценз байхгүй. Уг нь ингэж нэг лиценз 8 лицензээр ингэж баяжигснаар тэгээ байгалийнхан баялаг баяжигснаар их байна. Энийг одоо яах вэ? Энэ лицензийг цэцэлж чадах уу? Нийт 3400 лиценз байна. Энийг цэцэлж чадах уу? Энийг одоо цэцгэлийн бол юу их юм? Монголын газар нутгийн нийт газар нутгийн 7.1% нь лицензээр өгсөн байна. Тэгээ эн чинь бид чинь говь цөл нөгөө мод уул хад гэдэг ингэ явчих юм бол эн чинь хөөм их газар өгсөн байна да. Тэгээ энийг одоо цэцэлж чадах уу гэсэн нэгдүгээр цэгцэлж чадахгүй яг цэгцлэеч цэгцлэх вэ гэж энэ лицензтэй холбоотой нэг асуудал байна. За өртөг шингэсэн бүтээгдэхүүн хүнд үйлдвэрийн асуудал. Яг одоо ямар хүнд үйлдвэрүүд байна? Хэдэн хүнд үйлдвэр байгуулах вэ? Уг нь хүнд үйлдвэр байгуулах нь экспортын бүтээгдэхүүнийг ярьчих хэвээр байна л да. Тэгээд ерөнхий сайдыг байвал уг нь асуучмаар байгаа энэ бүгд найдах хятад улс Оросын олон улсын төрч нөгөө 5 жилээр төлөвлөдөг байхгүй юу? Бүгд найдах хятад улсын 5 жилийн төлгөөнд оруулаад ийм хэмжээний нүүрс гарна, ийм хэмжээний цахилгаан гарна, ийм хэмжээний юм гарна гэж төлгөөнд нь оруулчих юм бол маш их сайн. Тэгэхгүй одоо манайхан чинь хятадын нэг том компаниуд эрэнгүүд нь бүгдээрнтэй нэг том уурхай байгуулна. Тэгээд л хичнээн цахилгаан станц барих гэдэг юм да. Ерөөсөө бараг миний ойлгож байгаа бол 12 цахилгаан станц барьчих гэж юм шиг яриад байдаг. Бодит түн дээр нэг ч байхгүй. Ягаад гэвэл төрийн бодлогоор хоёр улсын харьцаагаар энэ чинь тохирсны үндсэн дээр төлгөөнд нь оруулаад Монголоос ийм юм орж ирэх юм байна. Бид ингэж авах юм байна гэж ийм л төлгөөтэй ажиллах ёстой л дөө. Тим юм ерөөсөө за дараагийн нэг асуудал нь Германы канцлер эрэхтэй дэлхийд анхудаа ашигт малтмын салбарт хамтран ажиллах гэрээ эхлээд Монголтой хийсэн. Монгол улсад тийм ч учраас технологийн дээд сургууль гэж байгуулсан. Өөрөөр хэлэх юм бол Монголд ашигт малтмын технологийн өндөр түвшинд боловсруулах мэрэгжлийн бэлтгэж өгөөд ингэсэн юм а. Тэгээд одоо германуудын нэг ярьдаг юм бол ерөөсөн тэр гэрээнээс хэрэгцсэн юм байхгүй. Яг энэ гэрээг эргэж харж үзэж германуудтай энэ асуудлыг хийх үү? Өөрөөр хэлэх юм бол герман эцсийн бүтээгдэхүүн боловсруулдаг чиглэлээр дэлхийд номер 1 улс. Боловсон хүчний бодлогоор номер 1 улс. Тийм учраас технологийн дээд сургууль бариад ирээдүйн боловсон хүчний ингээд бэлдээд эхэлцээ. Энэ хэдийг нэг эхний удаа асуугаа 1 минутанд би нэмээд нэг 2 асуулт асуучаа. За. Сүмьёо зэрэгш. За, төрөлт тав гүшүүний асуултанд хариулъя. Ер нь бол энэ технологийн бодлогын тогтолцоо гэж бас их чухал одоо юм тогтолцоо байгаа салбарын одоо хэмжээнд. Тэгээ энэ чиглэлээр одоо уулуурхаан гаралтай бүтээгдэхүүний одоо нэм өртөг шингээсэн бүтээгдэхүүн үйлдвэрлэж одоо бид цааш та одоо бас энэ эдийн засгад хэлэх ийм одоо боломж олдсоо бол орж ирнэ. Тэгэхээр ер нь уулуурхаан хүнд үйлдвэрийн цогцлол байгуулах төслүүдийг бол бас бодлогоор дэмжинэ. Одоо түрүүн хэллээ жисайлах үйлдвэр гэдэг. Яг байршлын хувьд бол одоо шинэ эрдэнэ үйлдвэр дээр нэг тогтоол гарсан байна. За бор өндөр дээр бас одоо байх ёстой гэдэг хуучин аж үйлдвэрийн өмнөх засгийн газрын өмнөх засгийн газрын үед одоо аж үйлдвэрийн дэд сайд хийжсэн Арсламын одоо бүлгийн дарга Эрдэнэт одоо гишүүнд тэр ахалж ирсэн. Тэгээ бор өндөрт бас сайлах үйлдвэр байх ёстой гэсэн ийм
шийдвэрлэх хувьд гарсан юм байлаа. За ер нь нэвт толсруулах, гам боловсруулах үйлдвэрүүд бид нэгдгээр үйлдвэрүүдийг л одоо бас бодлогоор дэмжиж, хөгжүүлж, одоо хөрөнгө оруулалтыг татаж, цаашлаад бид ажлын байр одоо нэмэгдүүлэх, цаашлаад бид энэ олон одоо эдийн засгийн одоо бодитоор нь бүрднэ гэж бодож байгаа. За Эрдэс соёлын одоо түүхийн эдийн хамгийн одоо гол одоо хэрэглэгч улс бол Бүгд Найрамд Хятад Ард Улс гэдэгтэй бол би бол санал нэг байна. Ер нь бол худалдааны хамгийн том одоо түнш орны хувьд Бүгд Найрамд Хятад Ард Улстай бид нар бол ер нь нэлээд одоо зөв бодлогоор бас харьцах. Цаашлаад бид энэ эрэлт нийлүүлэлтээ одоо бас харж байж цааш хөрөнгө оруулалтын асуудлаа бас шийдэж энэ гайл одоо хил гайлын нэвтрэх чадамжийг бас яаралтай бас одоо сайжруулах ийм одоо зүй ёсны шаардлага бол урган гарч байгаа. Энэ эрд соёлын одоо үн өсөж байгаа энэ үед бол бид нар энэ боломжийг одоо бүрэн одоо ашиглаж ингэж явах ёстой. Ер нь холбогдох байнгын хорон даргын хувьд танд бол эргээд яг тоон одоо мэдээлэл баримтуудыг бас шаардлагатай мэдээлэлээр бас тайлбар хийя гэж би бодож байна. Олорчлон гүш. За төрөстөв гүшэн 1 минут. Гэвь лицензийн тоог хэлээд одоо энэ лицензийг одоо лицензээр яг яаж ажиллах таны бодлого нь. Танд их баярлж байгаа нь бол 1 2 3 4 5 гэд хийх ажлаа хилчглээ. Ингэж хэлж байгаа нь сайн. А гэтэл яг энэ лиценз дээр яах вэ гэд одоо Монгол улсад бол хамгийн олон лицензтэй аймаг бол Дорно аймаг 416 лицензтэй байна. За Орхон нэгч Орхон чуул газар нутгийн байхдаа 2-той Хөсгөл аймаг 31 лицензтэй. Ингээд бүх улс маань лицензийн улс болчихсон. Тэгэ энийг нэг цэгцлээд аймаг болгон лицензээр хөгжнө гэж байхгүй. Зарим нь бол тэр төмөр замын, зарим нь мал аж ахуйг нь хөгжүүлээ, зарим нь одоо юу байдгийг одоо бүтээгт ингэж одоо ноос ноолоор арь шир ингэж хөгжихгүй бол ерөөс ингэж лиценз зараад энүүгээр чинь улс хөгжөөгөө лицензийн 8-аа чид баяжаад лицензийн 8-ны одоо бүүн болоод тэгэд зүгээр олцсон мөнгөөр тэднээс юу тоглож юу хийж байгааг бол казино тоглодог, морь худалдаж авдаг, өшөө Сейчас мы отрежем.